Me, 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 me. Нэг л асуулт асуултаач. Юу олон юм асуудал. Юу олон юм асуудал. Юу олон юм асуудал. Би одоо цааш нь юм ярих уу хэрэггүй юу? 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 Гүн чи 512 шүүгч дотор нэг хүн тэрбум долларын хадгамталтай байж болдгоо юм уу? Шүүгшин бол үргэж ядуу байна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Харин ядуу байх нь бол аюултай шүү нөхдөм байна. Яг нэг нөгөө хэлэхэд. За яах вэ? Яах вэ? Бүгдээрээ л тэгж байгаа шүү дээ адилхан. Бүгдээрээ л тэгж байгаа шүү дээ адилхан, адилхан. Амар санаа цэцэн дээр Монгол улсын дээрээс дөрөвдүгээр хүн шүү гэдэг. Намайг хангаж явах ёстой шүү дээ. Намайг хангаж явах ёстой шүү дээ. Хангаж явах ёстой шүү дээ. За мэдхгүй. За мэдхгүй. Хар дээр цагаанаар бичсэн байгаа. Тэгээ хууль цусууд нь яаж ойлгоно вэ? Хууль зохиодог нь яаж ойлгоно? Өөрсдийнх нь асуудал тий. Me, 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 me.